Цэцэг дүүгээд. Ямар гоё юм бэ, тийм үү? Тий. Баярлалаа. Зүгээрээ, зүгээр. Чавха. А? Өнөөгийн үе чинь цэцэг дүүх аймар хэцүү болсон юм байна штэ. Яасан? Цэцгээ авах гал тонгоон гол дэлбэрээд байх. Тэгэхгүй яа гэм бэ? Энүүгээр дүүрэн мэйнжүүлсэн байгаа штэ. Танай монголчууд чинь арай дэндүү юм аа. Яасан? Азаар дүүрэн бөөн мэйн. Тэгэхгүй бол танайхан дайрах гээд байгаа юм чи яах юм бэ? Өө, тийм штэ. Биш. Чавха. Маргааш за юу. 12 цагаас 12:30-ын хооронд 30 минутын дотор гэрлээрэй гэсэн шүү за юу. Бид хоёр үү? Тий. Яана. Хүсэн хүлээсэн мөч ирэх нь штэ. Харин тий. Ямар гоё юм. Хоёулаа нэг гэрт ороо. Аха. Бөөн байлдаан аа? Бөөн бөөндөө. Бөөн дэлбэрэлт. Бөөн мэйн. Ясаа гоё. Чавха. А? Би чамдаа хайртай. Би ч гэсэн хайртай. Хөш, чи аавдаа хэлсэн үү? Хэлсэн шүү дээ. Манай аав одоо ирж байгаа шүү дээ. Танай аав ирж байгаа юм уу? Авч ирж. Одоо одоо. Амрыг ирье. Энхэмсэг ноёнд таны энэ өдрийн амгаланг айлтгая. Таны ч гэсэн энэ өдрийн амар амгаланг айлтгая. Тантай уулзаж байгаадаа миний сэтгэл туйлын их баяртай байна. Миний ч мөн адил. Такаши. Магнаши. Уучлаарай, баяр магнай. Тийм байлгүй дээ, гайхлаа. Та сайхан байлдаж байна уу? Сайхан сайхан. Та таран татаа сайхан байлдаж байна уу? Сайхан дааг талантай бариу булчинтай онд минь тарган орж байлдаж байна уу? Тарган орж байлдлаа. Хүү маань эхнэртэй болох гэж миний сэтгэл маш их хөдөлж байна. Тэр тусмаа би тантай нүүр тулан уулзаж байгаадаа туйлын баяртай байна. Би ч гэсэн үнэхээр баяртай байна. Ганц охин минь ингээд хүнтэй сууж байна. Тэгэлгүй яах вэ? Дайны хүнд хэцүү нөхцөл ч гэсэн одоо хурим хийнэ гэж зайлшгүй тэгээд байх одоо энэ хайр сэтгэлийн яалтайч үлээд их бай. Хэрвээ дайн болоогүй бол уламж нэжгэр сайхан хурим хийхэд сайхан л байлаа. Гэхдээ одоо яг цаг хугацаагүй маань ийм байна. Маргааш манай эзэн хааны төрсөн өдөр учраас маш сайн өдөр л дөө. Манайхаар ч гэсэн намрын дунд сарын шинийн 17 гэж бас сайн өдөр таарад байгаа. Гайхамшигтай. Үнэхээр ерөөлтэй өдөр. Би генералуудтай уулзсан л даа. 30 минут гал зогсоох зөвшөөрлийг надад өгсөн. Манайхан ч гэсэн 30 минут зогсооно гэсэн. Энэ нэрийн дайныг нэрээ уг нь дайн болоогүй бол тийм ээ. Чи дайныг хүсээгүй үсттэй. Тушаалаар л явж байна. Харин тийм ээ. Болиосой доо. За яах вэ? Хэзээ нэгэн цагт энэ дайн дуусна. Би таныг Токиод урина. Хоёулаа саке ууж нэг сайхан согтцгооно. Би ч гэсэн таныг Монголд урина. Манайд шимээ ярих гэж байдیں۔ Хоёулаа морь унаад тэрийг уугаад нэг ям бавнаа. За. Маш их талархаж байна би. А худын хувьд би танаас нэг юм асуух гэсэн юм. Тэгэлгүй яах вэ? Таныг үнэн шударга хариулна гэдэгт би итгэлтэй байна. Танд би юу хийхэд ч бэлэн. Аха. Нөгөө тэр танайх яг ямар тактикаар манайх руу дайрна гэж байна? Аа, генералууд ярихдаа бол хай болохгүй шүү. Хуримаа дайранд бол дайны нууц мэдэхгүй байхыг би танаас хүсье. За тоглосон юм, тоглосон юм. Надад ч бас нэг бодсон санасан юм байдаг юм л даа. Энийг би бас саналаа хэлчихье. Та дээд удирдлагуудаа дамжуулна үсттэй. Тэгэлгүй яг юун тухай? Та нарыг би ерөөсөө ойлгохгүй юм. Яасан сонин юм бэ энэ чинь? Яасан бэ? Унтаж амраахгүй өдөр шөнөгүй дайрчих юм а та нар чинь. Амралтын цаг гэж та нарт байдаггүй юм уу? Юу гэсэн үг юм? Үгүй чи сонин өдөр цайны цагаар дайрах юм. Байлдааны ажил дууссан байхад орой дайрах юм. Унтж явахад дайрах юм. Хагас сайн бүтэн сайнд дайрах юм чи. Чи бид нар чинь бас байлдчхаад амармаар байна шүү дээ. Та нар чи цагаар байлддаг юм уу? Ажлын 8 цаг байлдаад буучдаг байхгүй бид нар чинь. Бид нар чи бол хааяа 100 татчаад за гяс алчаад амарцгаая гэж байгаа юм чи. Тийм шүү дээ. Зовлонгийн түргэн дээр шүү дээ. Хурдан алчаад амарчхаад тэгээд Энийг л би нэг сайн ойлгохгүй байгаа юм даа. Тэгсэн чи сайхан унтаж амраад өглөө байлдах юм бол толгой сэргэлэн би ямар сайхан байлдана шүү дээ чинь аа. Би манайчууд цалин мөнгөний нэмийн илүү цаг маг гэж байхгүй шүү дээ. Зүгээр өгдөг юм аа зүгээр. Тийм болохоор хурдан алчаад амарч явбал амар зүгээр. Гол нь цалинтай биш ээ. Энэ чи бие бодох хэрэгтэй шүү энэ чинь. Архиуучаал байлдаад ядраа шүү дээ энэ чинь аа. Бие бодох хэрэгтэй. Айгүй маргааш чараа тайлаа дахиад дайрчихаж байгаа. Тэр дээрээс амар. За ингээд хоёр хүүхдийн минь хоёрон маргааш маш сайхан болно гэдэгт би итгэлтэй байна. Би ч гэсэн итгэлтэй байна. Танаас би маш их итгэлийг олж авлаа. Тэгэлгүй. Тантай танилцсандаа туйлын баяртай. Та үнэхээр нүдэнд дулаахан гоё Япон байна. Би таныг Токио заавал урина. Аха. Амжилт хүсье. Баярлалаа. Аа, уучлаарай. Бэрдээ ч гэсэн сайн сайхныг хүсье. Бүргэндээ сайн сайхныг хүсье. Маргааш тавуулсан газараа уулзцгаая. Өө, энэ. Маргааш уулзъя. Яв яв. Нөхөр дарга хурим эхлэхэд бэлэн та бүхэндээ оруулах уу? Оруул, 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 оруул. Нөхөр дарга хуримын хөтлөгч ирж явна, оруулах уу? Оруул. Хэн дайн тулааны үеэр юу хурим найр юу болоод явчих вэ? Сайн байна уу та? Сайн байна уу? Энэ охины аав нь байгаа маа. Оо за, юу хурим бэ? Гэхдээ заашгүй өдөр судар нь ингэж таарад байгаа, сайн өдөр нөгөө талын ч гэсэн бас сайн өдөр таарад. Одоо тэгж л байгаа хэрэг та. Тий. За. Та хэн бэ те? Би юу? Би Халхагол сумын клубын эрхлэгч Мөнхсайхан гэдэг хүн байна. Сайхан. А Мөнхсайхан гоё. Танд нэг анхаарал хэлчихье. Энэ тугнаас энэ туг хүртэл энэ дотор энхийн бүс. Энхийн бүс ээ? А энээс чааш гарах юм бол чад. А за. 30 минут гал зогсно гэсэн. Энэ багтаагаад хурдан 30 минут бага л байна за. За яг худууд одоо хурдлыг хай. Худууд одоо ирж байгаа хуу тав. Оо ирж байна. Эргэмсэг ноёнд нь таны энэ өдрийн амгалан айлтгаж байна. Аха. Манай худ. Такаши. Мөнхсайхан. Тантай танилцсандаа би туйлын баяртай байна. Монголоор жигтэйхэн сайн ярьд юм. Манай хэлийг хаана ингэж сурав? А би өөрөө Чингис хааныг их хүндэлдэг хүн л дээ. Тухайн улсын түүхийг мэдэхийн тулд хэлээ судал гэдэг байх аа. Ай. Сайн байна уу? Сайн байна уу? Чи хувлаа тавьсан юм шиг яасан адилхан юм чи. Манай хүрэг. Чи андуурхаар л юм байна дээ. За цаг алдаад яг биш үү? Охин аав байна. Охиныг оруул. Доош тонгойж ор та нар. Аа чи тонгойж явж алуулах гэдэг гоё. За нааш суулгаад наа бүтээлэг юуг нь аваад. За би тодорхой дэг жаягийн тухай явуулна шүү. Оо, маш гайхамшигтай. Үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна шүү. За доош суу миний дүү. Гайхамшигтай. Юу вэ? Юу цоцолж юм чи наач? Хой харагдчих чи юу цоцолж? Харин малгай харагдаад байгаа юм чи чамаач. За. Охиныг биш. За болж гин үү. За одоо ингээ хурим нарийн ажиллагаа эхлэе тэгөө. Энд чи одоо хурим эхлээгүй байхад явж штэ. За сайн байна уу? Өө, ёстой хөөрхий Япон буудаад унагач гэж яриа. Энэ юу юм? Уучлаарай миний төрсөнд байгаа юм. Зүгээр үз. Архи уучих уучлаарай. Одоо зүгээр тэнийг юм суугаач та чи. Энэ ямар балиар юм бэ? Энэ ямар хайш юм бэ? За ингээд хурим нарийн үйл ажиллагаа аль биесээр эхэлж байна. Манай хурим найрууд өөр ингэсэн дэг жаягтай. Тэгэхээр эхлээд бэрээ гуйна. А ёс заншлын нь мэдж байгаа үстэй. Зах зухаас л мэднэ. Оо сайн байна, сайн байна. За тэгээд хугацаа бага учраас хурдан хурдан явна шүү. Оо бас хадаг яндартай. За. Зэ! Будаа тарьдаг нь манайд байна. Будаа агшаадаг нь танайд байна. Энэ хоёрыг нийлүүлвээс эрдийн шижир будаатай аварга гарах ус уу? Охины чинь гуйж байгаа. Энэ юу хоол руу ороод аваар явчих байна чи. Өгөхгүй. Зүгээр манайхан ингэж хүнд ордог шүү дээ манай ясанд. Тэгэхээр наадхаа их хүчтэй гуй. Хүчтэй? Аа. Охиноо! Ой. Охиноо! Охиноо! Ав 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 ав. Шууд ав. Харин ч нэг тусдал нь гуйж байна дээ харин. За ингээд бэрээ гуйсан бол ингээд өнөөдрийн өдрийг өлзий дэмрэл бүрдсэн сайн өдөр хэмээгээд хэний юм блэ? Такаши сангийн Хикару сан баяр магнан жавхлан. Такаши сангийн жавхлан баяр магнан сангийн Хикару сан. Биш ээ. Юу олон сан болоо явчих байх. Хикару сангийн магнай санд жавхлан биш ээ юу болоод байгаа юм? За иш. Сангийн сэнгүүд хоорондоо сууж байгаа юм байна. Ингээд албан ёсоор хурмын үйл ажиллагаа эхэлж байгааг зарлахад таатай байна. Хурээ! Хурээ, хурээ, хурээ. За тэгэхээр ингээд <coughs> та ном айлдна гэсэн. Оо нэр мартсан шүү дээ. Энэ лам олддоггүй. Ямар сайндаа Нялга минь нялга нялга. Бомбогны юм аавын нялга нь. Аав арай гэж ирхэн болчиход ирэхэд битгий няцахнуулаад байдаа та ядаргаатай юм яах юм. Сарвалцаад байгаа юм уу тэр яа. Болчих. Аа. Чи нүдэн дээр гуйжуулаад унагаачихдаг шүү дээ. Ус! Ном! Хон! Чи эрд цэргийн албаа хаагаад ирж байгаа хүн яаж байгаа чи? Яах вэ хүний ганц юм шүү дээ. Чи дэмий тогсоод байж. Аавын ганц болгон нь хааны нэ. Аавын нялга нь аадинд я болго. Тармалдаа байгаа юм уу я болго. Заавд миний борго я нялга я нялга. Я болго минь я болго минь. Аавын нялга нь ваа. Тарвалдаад байгаа юм уу ёо болгоо нялга нялга. Нар. Бүр эргүүцэн тэлээ хорох шиг юм болгоо хийлээ. Байлаг бос. Нам хон зүүн тийш эрг алхаад марш. Алхаад зурц юм уу та аавын бантгар нь яа нялга минь яа нялга яа нялга. Өөлгөн алгаж гин үү аль аав нь харъя да ямар өөргий. Хоёр яа болгон яа болго яа болго аавын нялга чи. Сайн байна уу? Хөөе. Нааш хүртээ. Хөөе. Та миний баруун талын чихэнд Дэмчиг ах нь байна гэд хэлээд өгөх үү? Яаж вэ? За би сонсчээ. Дэмчиг ах нь байна. Ээжээ. Биш ээ. Амьсгаадж байгаад хэл дээ. Дэмчиг ах байна. Арай биш ээ. Юу хүүхэд болсон юм байхад зүрх амар гардаг байж та. Байлаг тэр зам. Зүүн тийш эрг. Алхаад марш. Алхаад зурч байт аавын бантгар нь. Хөл дарж байгаа юм шиг алхаж байгаа юм уу? Яа болохаа яа болох нялгаж нялхи аавын бантгар. Энэ хоёр өнөөдөр харихгүй. Хүчи тэдгэрсээ ганаад хүүх гэдгийг болчих. Ой! Миний нутаг сайхан шүү. Аг та нартай адил. За за гэртээ харих минь. Магнай! Магнай! Тамира. Тамира. Чи сайн уу? Сайн. Манайхан сайн уу? Бүгд сайн. Аав ээж чинь сайн биз дээ? Сайн. Чи сайн уу? Сайн. Би чамайг ямар их санасан бэ? Би ч гэсэн. Цэрэгт байхдаа би чамд зориулж бүр шүлэг зохиосон шүү дээ. Ямар? Бүсгүй хүнээс нэг л авиа гаргахад бүрэнкийн орчлон тэр чигээрэн гэрэлтэнэ гэж. Ямар хөөрхөн. Аймаар удаан бодож зохиосон. Энэ бол философи ухаж ойлгоорой. За. Би одоо ээж аав дээр өмсүүлчихэд хоол цай идчихэд танайд шөнө 11 цагт явуулчих. Ээ. Ээж аав дээр очихгүй болохгүй шүү дээ. За тэгвэл хурдан ирээрэй за юу. За чи гадаад тэргэн дээрээ унтж байгаарай. За. Би чамд тамхины галаар дохио өгнө. Тэгээрэй. Баяртай. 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 Би чамд хайртай. Би ч гэсэн. Баяртай. Багнаа. Одмаа. Чи сайн уу? Сайн. Манайхан сайн уу? Бүгдээрээ сайн байгаа. Би чамайг ямар их санасан бэ? Би ч гэсэн ямар их санав. Цэрэгт байхдаа би чамд зориулж шүлэг зохиосон шүү дээ. Ямар шүлэг? Бүсгүй хүнээс нэг л авиа гаргахад бүрэнкийн орчлон тэр чигээрэн гэрэлтэнэ гэж. Ямар гоё шүлэг вэ? Аймаар удаан бодож зохиосон. Би одоо ээж аав дээр очиж нэг хоол цай идэж өмсүүлчихэд танайд шөнө 11 шээ. Нэг цагт яваад чи. Чи гадаа тэргэн дээр унтж байгаарай. Тамхины галаар дохио өгнө. Хурдан ирээрэй. Би чамд хайртай. Би ч гэсэн хайртай шүү. Аа. Хүлээж шүү за. Баяртай. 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 Йоо, яг баригдах шүү. За. Багнаа. Аня гиндүү. Чуканя. Сайн уу? Сайн, миний дүү сайн явж ирсэн үү? Манайхан сайн уу? Сүм сайн байгаа. Би таныг ямар их санасан бэ? Би ч гэсэн дүүгээ их санасан. Цэрэгт байхдаа би танд зориулж шүлэг зохиосон шүү дээ. Ямар шүлэг? Биш ээ, нэг гоё шүлэг юу лээ? А тий. Чука эгчээс нэг л авиа гаргахад шугуй тэр чигээрэн зурийтнаа. Ямар гоё шүлэг вэ? Аймаар удаан бодож зохиосон. Гайхамшигтай. Би одоо ээж аав дээр очиж хоол цай идчихээд танайд шөнө. Ингэн 3 цагт яваад чи. За тэг. Та гадаа тэргэн дээр унтж байгаарай. Тэгэлгүй яах вэ? Би тамхины галаар дохио өгнө. Тэгээрэй. Баяртай. Ирнэ шүү. Аха. Мартваа. Аха. Хүлээж байна штэ. Аха. Оо, ядаргаа. За. Хой! Хой! Хэн ээ? Хэн бэ? Хэзээ вэ? Харин нөгөө юу чөлөөгөр ирээд явсны дараахан чинь л ийм юм болчихлоо. Өө, балруу. Аль дээ? А? Бүгдээ. За. Э болгоомжтой. Ямар эвгүй юм бэ? Өө хаана вэ? Аавын дөө чи нэг эвлэхгүй байна надад. Үгүй тормож инээгээд тийм штэ. Хөөе ахын хөө чи энэ ерөөсөө биш нэ. Хөөе. Та надаа нөгөө нэг үгээ хэлээд өгөх үү? Би чамд хайртай гэдэг үү? <laughs> Биш ээ, ондоо үг хэлж байсан штэ за. Аа гадаа тэргэн дээр унтж байгаарай. Би тамхины галаар дохио өгөөд хоёулаа ингээд Биш ээ. Яагаад вэ нөгөө нэг дэ үсгээр эхэлдэг? За. Лав чалганы ор дараад хоёулаа юу яагаад ингээд ингээд. Өө, биш вэ штэ. Али аваад ир. Өө. Энэ уурхайчдаас гарцаагүй болчлоо л доо. Ёо. Тийм байлгүй дээ. Хэнийг хүүхэдтэй болгох вэ гүй вэ гэдгээ мэддэг залуу шүү. Мөн ээ. Хайраа. Энэ улаан барам чи намайг хайрлаад байна уу даа? Нөхөр цэргийн халдад гэх нь балигт баяр магнай. Эр цэргийн албан нэр төртэй хагаад нутагдан эцэн минь хүрэлцэн ирлээ. Олон сул зогс. Сайн байна уу та? Сайн байна уу? Таны бид ингээд дангүй. Үгүй яг байж лээ. Хөө болж тэ нутгаас нэг ч гэсэн ийм гял цал тэр төрж идэг аа. Алив ахдаа тэмдэг ойлгож. Тэмдэг байгаа. Аа яа, бүр цүнхний доор орчихсон байгаа юм байна. Маргааш би Эрдэнэ зааны найран дээр авдчих. Эрдэнэ зааных найр хийх гэж байгаа юм. Маргааш 11 цагаас шинэ гэрийн найртай гэсэн шүү дээ. Яа ашгүй гиз гарч явъя. Хөө миний хөө. Ахдаа форм огч. Аваарай аваарай. Нэр нь үү? Нэр нь та аваарай. Би танд өгнө. За чи өөр хэнд ч өгөхгүй. Хөөе. Энийг хөөрхий дөө. Хар багын цэргийн хар гэж байсан. Яг хэвэндээ юм биш үү? Хүн өчлөхөөр хүүхэд шиг болдгоо гэж. Харин Йоо ёо ёо. Үгүй завсаргүй 5 6 дуудуулчихлаа. Наадханаас нэг хийгээд өгчөөч. Оо алив майх. Энийг сайхан гэр байна. Ямар ч байсан өөрийн гэсэн гэр оронтой болчлоо. Одоо нэг л юм үлдлээ те. Тэрийг л зөв сонгож дээ. Хинтээ. Ой энэ баяр магнаагаар нэг дуу дуудвал ямар вэ? Одоо наадах чинь ёстой зөв санаа байна хөө. Алив миний хүнийг ая барь. Аа. Миний дуулдагч гэж юу байх вэ? Дуулж байвал дуулж яах гэж бодоорой. Дугуй байгаад байвал шуранхайлж гин гэж бодоорой. За ингээд замдаа сайн сайхныг хүсье да. Зана. Найз нь бүжиглэчихөө. Та бүжиглээ. Биш ээ, дууссан биз дээ. Тавиач. Оо, дууссан юм уу? Үгүй чи эхнэр болох хүнээ эцгээрээ зөөлгөөд байхаар яаж олигтой болох вэ гэж. Эмэгтэй зөвшөөрөхгүй байх чи яасан эвгүй харагддаг золиг өвдөө. Хүүш манайхаа. Хүүш манайхаа. Би ёстой гоё ховтой ирлээ шүү. Хүүш нөгөө Одмоо баяр багнаж айгүй учиртай юм байна шүү дээ. Манай энэ хойлын довноод аймаар санаа зовмоор юм хийж байна. Би бүр харж чадахгүй ичээд бүр санаа зов тэгсэн чи тийч. Аа юун дов муу яриад байгаа юм бэ? Худлаа хов зөөж ихгүй юу байцгааж шүү дээ. Чи энэ болсон болоогүй хов зөөж явахаар наад хувцсаа тайлж хаяад тиймэрхүү хувцас өмсөө тийшээс ба мэдөө. Ой. Чи цэрэгт яваад ирсэн хүн шиг байгаа ш. Наашаа суу. За. Сайн уу? Сайн уу, сайн уу. Аа, найзууд дээр очсон гоё байна. За, цэргээс хүүхдүүд ирлээ. Нутаг нугынхан цуглаад сайхан байна. За, тэгэхээр би ганц хүүтэй нэг иж бүрэн сийлбэртэй таван ханатай гэр бариад өгчлөө. Аа за. За тэгээд би бас удахгүй нэг 5 6 азаргаа дуу нэг 50 60-аад хүрөөх санаатай байгаа. Аа. Чамтай яриагүй ш чийш сууж байгаа ч. Одоо тэгээд энэ хүү маань одоо гэртээ ямар ганцаараа амьдраад байлтай нь биш тийм ээ. Тийм. Чи гарч гин үү? Үгүй би энэ дэр нь ингэж мөнгөнаад байхаар биш. Цэргийн хүүхдүүдээр цэргийн тухай юм яриулъя. Чухам зүгээр. Цэрэг бол нэр сайхан шүү. Цаашаа яв. Энд чи уурхайчдаас хэн нэгэн байхгүй биз? Байхгүй байна. Чи наадахыгаа эцгийг тэр геологчдоос очихоо мэдэв. Өө, нээрээ тийм штэ. Би хөөр хийлөө чаа. Цэрэг тэгээд ямар байв даа миний. А би аава цэрэг гоё яриа. Цэрэг гэдэг бол үнэхээр гайхамшигтай юм байна. За. Үнэхээр эр хүний хямар сэргэдэг юм байна аава. Яг. Та бод доо. Мянган цэрэг зэрэг жагсаад явхад ямар байдаг вэ? Дааман сүртэй шүү дээ. Газар даргаа. Нэр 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 яг мянгуула нэг хүн шиг нэгийнхнээ зогсчоод. Зүгээр бүгдээрээ сүр сар сүр сар алхаал сүр сар гэх. Цэргийн хараа. Та жоохон давтартай суу л даа. За. Үнэхээр гайхамшигтай манайхаан. Цэрэг бол нээрээ хэлэх юм бишээ үнэхээр гоё. Аава та бод доо. 2000 эр хүн зэрэг дуулдаг я бод доо. За 2000 бол ёстой бүр сүртэй. Бүр аймаар хам сүртэй. Бүгдээрээ нэг сүр сар сүр сар сүр сар алхаал. Цэргийн хараа. Чи хөө. Та жоохон давтартай бай л даа. Аав энэ цэргээр ярих юм уу би ярих юм уу? Миний хүү ярилгүй яах юм бэ чи. За за ах нь чимээгүй. Тагнуулж явсан уу? Тагнуулж явсан. За. Манайхаан аава. За. Би эх орны даалгаврыг биелүүлээд ирсэн. Аа за. Яасан гэж нэг шөнө унтаж байсан чинь салаан дарга орж ирээд байлдагч Эрдэнэ над дээр гэж орилдог шүү дээ. Би шууд очоод байлдагч Эрдэнэ таны тушаалаар ирлээ гэсэн. За Эрдэнэ чи эх орондоо хайртай юу гэж. Хайртай гэлээ. Эцэг эхдээ хайртай юу гэсэн. Хайртай гэсэн. Зөв шүү дээ. Тэгвэл эх орны даалгавар биелүүлэхэд алхаад маш би дэв тав дэв тав гүйцэтгэе. Хаалга ингээд онгойлгож байсан тас харахгүй шөнө юм чи аава. Яа бурхан. Юу ч харагдахгүй. Миний нялх нь айн шүү дээ чи. Тэгэл би шууд ингээд хаантайгаа тэгээд баримжаа аваад алхасан. Яваад ирсэн, яваад ирсэн. Чи ямар юмдаа уйлаад байгаа юм бэ? Уйлаагүй ярьж л шүү дээ. Та дугуй сонсч ил дөө. Тэгэл цааш ахиад нэг хаалга онгойлгосон ахиад хав харанхуй. Тэгэл би объектаа айсан. Энэ талын шүүгээ онгойлгосон юу ч байхгүй. Энэ талын ширээн дээр сайсан байхгүй. Тэгэл харанхуйд ингээд тэмтрээ явжсан. Объектаа бариад авсан. За. Мангар том их бууны том уу? Биш ээ. Гранат. Биш. Зэрлэг хүнд. Хайрцаг сум. Үгүй ээ. Дөв дөрвөлжин. За тэгвэл дайсны холбооны хэрэгсэл. Биш. Үгүй тэгээ юу юм бэ? Юу юм? Талх. Аваа сугдал гүйж байгаа юм чинь. Шууд гүйж салаан дараад өгсөн чинь эх орны даалгавар сайн биелүүллээ гэ. Талхны өнцгөөс өгөөл. Аава би эх орны даалгавар биелүүлсэн. Болж дээ миний бурхан. Нусан буу чи яах нь вэ? Тагнуул явснаа ярих гэж байгаа багц талх хулгайлснаа ярьдаг шүү дээ. Босч! Та нар ингэж цэргийн хар паачаад эр цэргийн нэр зүүж явна гайгүй аа? Дууч. Үн чи тэгээд даргийнхаа даалгавар биелүүлээд ирлээ шүү дээ чинь. Битгий дими догс. Та нарын насан дээр би Японы амьд хэл олдож байя. Хөөөрөө бүр. Баж цэргийн хараа. Ном хөв. Яралтай даалгавар гарлаа. За, түргэхэн шиг яваад хонь гаргаад ир анги хоолгүй болчлоо. Мэдлээ гүйцэтгэх хурдлаарай. Хурдлаарай. Түүгээрэй. Ингээл явуулчих штэ чи зовоод ах юу ах вэ? За миний хөө тэр тагнуул магнуул яг цэргийн хээрийн сургуульд явбуу тэгээд. Хээрийн сургууль юу ч биш жинхэнэ тулаан болсон. Тийм үү? Би өөрөө өөрийн биеэр тэр тулаанд орсон гэж та нар бод доо. Аймаар ёо үнэн аймаар. Хонь гаргацлаа нөхөр дарга. Баруун гэрт ороод маш удаан эвд. Мэдлээ гүйцэтгэе. Юун дээр явж байлаа? Аймаар юм. А тий. Тэгээ ингэсэн. Хоёр салаан дараа хоорондоо муудалцаад яасан гэж нэгэнд нь жижиг аягаар хоол өгөөд нэгэнд нь том аягаар хоол өгсөн чинь жижиг аягаар хоол өгсөн салаан дарга нь орилоо. Надад яагаад жижиг аягаар хоол өгч юм бэ? Салаа жагсаа гэхэд гал тогоонд чинь хоёр салаа хоёр тийшээ болоод ширээнүүд чинь хөмрөөл байлдааны бэлэн байдалд орж байгаа юм чинь. Тэгээ салаан дарга галлаа гэж орсон. Хөө цаадын сараанаас чинь сэрээ нисээд манай салаанаас таваг нисээд тэнгэр дээгүүр чинь завсаргүй таваг сэрээ. Тэгэл өндийнх юм бол амир өччих гээд авч аваа. Тэгин тэгин тэгин. Тэгээ очиж ангийн захирагч орж ирээд л дээш нэг юм гарч ирээд панк гэж бодсон. Юу вэ? Чихмэгтүүд ирэл ингээл. Савлаа. Аймар юу ч сонсдоггүй юм чи. Тэгээ сэрээ мэрэ чим чимгүй нисээд л. Юу байсан гэж тэр? Юу юм? Буун дуу. Хоо ваац. Аймар юм. Юу сонсдоггүй хүмүүс ингээ ярьж байгаа зүгээр. Гэдэг юм чи. Юу ч Тэгин тэгин миний бурхан ямар буун чи дуу. 3 хоног дүлий. Хаа. Үнэхээр аймар юм. Нусан буу чи яах нь вэ? Дайн балдаа ярьж байгаа юм ба гэж гал тогоонд хоол булаад зодолсноо ирдэг байж тээ. Бос чи. Та нар ингэж цэргийн алба хаах вэ? Би чиний насан дээр махан гараараа японочдод тулж явлаа. Тэгээд байдаг биш юм уу? Сэрээ зоогдоод ингэ нүхтгэл юм байгаа үстэй чи. Битгий бид сэрээ завгаар байлт юм уу чи? Аав яагаад намайг доош хийгээд байгаа юм бэ? Нөө яах вэ? Найр дүрс нь буруу болсон юм ааш юм бэ? Яах вэ яах вэ? Миний аав нь цаадах чинь нэг мөсөн явуул. Та нар ингэж айран далб Айлдагч цэргийн хар. Би дээр. Салаа гэж гисаа. Салаа бос. Но хом. Монгол улсын халдашгүй дархан хилийг Японы түрэмгийлэгч дайран орж ирсэн байна. Алъя. Байж. Удахгүй манай сум руу ч гэсэн орж ирэх шинжтэй. Тийм учраас сумын ар талын бор толгойг хамгаалах хэрэгтэй байна. Хэнтэй юу? Байлдагч Гандорог. Ээ чи яагаад юм бэ? Я миний хүү зүг юм. Би яах би найр хийж байгаа юм чи яах юм бэ? За бас тийм дээ. Ер нь дарийн утаа өндөрлөж үзснээрээ чи явтаах. Надад итгэж болно. Сумын ар талын бор толгойг 3 өдөр 72 цагийн турш хамгаалах хэрэгтэй. Мэдлээ. Айлдагч цэргийн хар. Даалгавар биелүүлэхээр хавд марш. Хүнсээ авчих уу? Олон. Йой. За нэг 3 хоног сэтгэл амар байх юм дээ. За аль хүүхдүүд одоо их гэрт орж найраа үргэлжлүүлье. Аава. За. Би өөрийнхөө гэр зочдоо өөрөө өрөөд оруулчих уу? Тэгэлгүй яах вэ те миний хүү. Одмаа. Чи эхлээд орч одоо. Миний охин эхлээд гэртээ ор. Заавал ус орчих дөө. Одмаа зөвшөөрөхгүй бол яана. Тэгвэл юмыг яаж мэдэхүүгээ Чука эгч орж одоо. Чикоти. Чи хаал бол юм чи орж. Хүш Чука эгч хойлоо хов яриад та. За оръё. Багнаа. Наа за хоёулаа нэг эр хүн шиг юм ярьчих. Юу? Чи найрнаас явж идэх үү? Тэгэхгүй болохоор энэ хүүхнүүд чинь чам руу сэтгэл алдраад байна шүү дээ. Би яаж гэртээ ганцаараа амьдрах юм эндээс чи нэг хань болоод авчмаар байна шүү дээ. Би тэгээд ингэж төрсөн царайгаа яах болж байна? Ээ. Магна миний амьдрал шийдэгдэх гээд байна шүү дээ. Чи ойлголтоо. За яах. Найзаагаа бодооч шүү дээ. Чиний гар болгоё. За баярлалаа. Йоо. Охидууд оо би явлаа шүү. Магнаа! Магнаа! Хамт явъя, хамт явъя. Оо тэгвэл байж. Байж л тэр юм байна. Үгүй явъя явъя. Ээ байж. Явъя. Ээ гүйж штэ байж л та. Явъя. Ээ. За орчие. Орж тэр сэтгэлийг чи амраая. Хөөрхөн төрөх хэцүү юм даа найз минь. Таан хэмзэлсэн нэгэн сайхан намар тэр тэндээс ирсэн л гэдэг. Харгуйхээр нь явдаг хүн сачилж ирсэн гэдэг. Хаяанд ирчхээд мориноосоо буухгүй болохоор нь харсан чинь сул бураан чирсэн бэлэвсэн хүрэн морин дээрэн цуутай боржигон эмээл дээрэн амьсгал хураан хөшиж сухал тухлын орчлон орхисон байсан гэх. Төөрсөн од шиг булшны шархыг сарны гэрэл долоож байдаг. Туурсан зуны алаг цэцгэс салхинд гунхан илж байдаг. Цэргийн харын булшийг мартсан тэнд гэж олохгүй. Цэргийн хар гэж хүн байсныг бүр мартсан тийм хүн олдохгүй. А ёс заншлыг бол мэдж байгаа үстэй. Зах зухаас л мэднэ. Оо сайн бай сайн байна. За тэгээд хугацаа бага учраас хурдан хурдан явна шүү. Оо бас хадаг яндартай. За. Будаа тарьдаг нь манайд байна. Будаа агшаадаг нь танайд байна. Энэ хоёрыг нийлүүлвээс эрдийн шижир. Будаатай ураг гарах ус уу? Охины чинь гуйж орой. Энэ юу хоол руу ороо заваар явчих байна чи. Өгөхгүй. Зүгээр манайхан ингэж хүнд ордог шүү дээ манай ясанд. Тэгэхээр наадахаа их хүчтэй гуй. Хүчтэй? Аа. Охиноо! Ой. Охиноо Ав ав ав. Ав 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 ав. Шууд ав. Харин ч нэг тусч нь гуйж байна харин. За ингээд бэрээ гуйсан бол ингээд өнөөдрийн өдрийг өлзий дэмрэл бүрдсэн сайн өдөр хэмээгээд хэний юм билээ? Такаши сангийн Хикару сан баяр магнан жавхлан. Такаши сангийн жавхлан баяр магнан сангийн Хикару сан. Биш ээ. Юун олон сан болоо явчих байш. Хикару сангийн Магнай санд жавхлан биш ээ, юу болоод байгаа юм? За иш. Сангийн сэнгүүд хоорондоо сууж байгаа юм байна. Ингээд албан ёсоор хурмын үйл ажиллагаа эхэлж байгааг зарлахад таатай байна. Хурээ! Хурээ, хурээ, хурээ. За тэгэхээр ингээд <coughs> та ном айлдна гэсэн үү? Нэр мартсан шүү дээ. Энэ лам олддоггүй. Ямар сайндаа Алга миний нялга нялга. Бомбогл юм уу та аавын нялга нь. Аав арай гэж ирхэн болчиход ирэхэд битгий нялцгануулаад байдаа та ядаргаатай юм яах юм. Сарвалцаад байгаа юм уу та тэр яа. Очи. Аа. Чи нүдэн дээр гуйжуулаад унагаачихдаг шүү дээ. Ус! Ном хон. Чи эрд цэргийн албаа хаагаад ирж байгаа хүн яаж байгаа чи? Яах вэ хүний ганц юм шүү дээ. Чи димээ тогсоод байж. Аавын ганц болгон нь хааны нэ. Аавын ялга нь аадын я болго. Тармалдаа тармалдаа байгаа юм уу та я болго. Жаа өрдөө миний борго яа нялга яа нялга. Я болго миний я болго миний. Аавын ялга нь ваа. Тарвалдаад байгаа юм уу та я болго нялга нялга. Чи нар. Бүр эргүүцэн тэлээ хорох шиг юм болгоо хийлээ. Байлаг чэртээ бас. Ном хон зүүн тийш эрг алхаад марш. Алхаад орд юм уу та аавын бандгар нь яа нялга минь яа нялга яа нялга. Өөлгөн алгаж гин үү аль аав нь харъя да ямар өөргий. Ёрдөө яа болгон яа болго яа болго аавын нялга чи. Сайн байна уу? Хөөе. Нааш хүртээ. Хөөе, та миний баруун талын чихэнд Дэмчиг ах нь байна гэд хэлээд өгөх үү? Яаж вэ? За би сонсчээ. Дэмчиг ах нь байна. Ээжээ. Биш ээ. Амьсгаадж байгаад хэл дээ. Дэмчиг ах байна. Арай биш ээ. Юу хүүхэд болсон юм байхад зүрх амар гардаг байж та. Байлаг тэр зан. Зүүн тийш эрг. Алхаад марш. Алхаад орсон байт аавын бандгар нь. Хөлд орж байгаа юм шиг алхаж байгаа юм уу? Яа болохаа яа болох нялгаж нялгах аавын бандгар. Энэ хоёр өнөөдөр харихгүй. Хүчи тэдгэрсээ ганаад хүүх гэдгийг болчих. Ой! Миний нутаг сайхан шүү. Аг та нартай адил. За зүгтээ харих минь. Магнай! Магнай! Тамира. Тамира. Чи сайн уу? Сайн. Манайхан сайн уу? Бүгд сайн. Аав ээж чинь сайн биз дээ? Сайн. Чи сайн уу? Сайн. Би чамайг ямар их санасан бэ? Би ч гэсэн. Цэрэгт байхдаа би чамд зориулж бүр шүлэг зохиосон шүү дээ. Ямар? Бүсгүй хүнээс нэг л авиа гаргахад бүрэнкийн орчлон тэр чигээрэн гэрэлтэнэ гэж. Ямар хөөрхөн. Аймаар удаан бодож зохиосон. Энэ бол философи ухаж ойлгоорой. За. Би одоо ээж аав дээр өмсүүлчихэд хоол цай идчихэд танайд шөнө 11 цагт яваад чи. Ээ. Ээж аав дээр очихгүй болохгүй шүү дээ. За тэгвэл хурдан ирээрэй за юу. За чи гадаад тэргэн дээрээ унтж байгаарай. За. Би чамд тамхины галаар дохио өгнө. Тэгээрэй. Баяртай. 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 Би чамд хайртай. Би ч гэсэн. Баяртай. Багнаа. Одмаа. Чи сайн уу? Сайн. Манайхан сайн уу? Бүгдээрээ сайн байгаа. Би чамайг ямар их санасан бэ? Би ч гэсэн ямар их санав. Цэрэгт байхдаа би чамд зориулж шүлэг зохиосон шүү дээ. Ямар шүлэг? Бүсгүй хүнээс нэг л авиа гаргахад бүрэнкийн орчлон тэр чигээрэн гэрэлтэнэ гэж. Ямар гоё шүлэг вэ? Аймаар удаан бодож зохиосон. Би одоо ээж аав дээр очиж нэг хоол цай идэж өмсүүлчихэд танайд шөнө 11 шээ. Нэг цагт яваад чи. Чи гадаа тэргэн дээр унтж байгаарай. Тамхины галаар дохио өгнө. Хурдан ирээрэй. Би чамд хайртай. Би ч гэсэн хайртай шүү. Хүлээж шүү за. Баяртай. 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 Йоо, яг баригдах шүү. За. Магна. Аня гиндүү. Чуканя. Сайн уу? Сайн, миний дүү сайн явж ирсэн үү? Танайхан сайн уу? Сүм сайн байгаа. Би таныг ямар их санасан бэ? Би ч гэсэн дүүгээ их санасан. Цэрэгт байхдаа би танд зориулж шүлэг зохиосон шүү дээ. Ямар шүлэг? Биш ээ, нэг гоё шүлэг юу лээ? А тий. Чука эгчээс нэг л авиа гаргахад шугуй тэр чигээрээ зурийтнаа. Ямар гоё шүлэг вэ? Аймаар удаан бодож зохиосон. Гайхамшигтай. Би одоо ээж аав дээр очиж хоол цай идчихээд танай чинь. Ингэн. 3 цагт яваад чи. За тэг. Та гадаа тэргэн дээр унтж байгаарай. Тэгэлгүй яах вэ? Би тамхины галаар дохио өгнө. Тэгээрэй. Баяртай. Ирнэ шүү. Аха. Мартваа. Аха. Хүлээж байна штэ. Аха. Оо, ядаргаа. За. Хой! Хой! Хэн ээ? Хэн бэ? Хэзээ вэ? Харин нөгөө юу чөлөөгөр ирээд явсны дараахан чинь л ийм юм болчихлоо. Өө, балруу. Аль дээ? А? Бүгдээ. За. Э болгоомжтой. Ямар эвгүй юм бэ? Өө хаана вэ? Аавын дөө. Чи энийг нэг эвлэхгүй байна надад. Үгүй. Тормож инээгээд тийш дээ. Хөөе. Ахын хөө. Чи энэ ерөөсөө биш ээ. Хөөе. Та надаа нөгөө нэг үгээ хэлээд өгөх үү? Би чамд хайртай гэдэг үү? <laughs> Биш ээ, ондоо үг хэлж байсан штэ за. Аа, гадаа тэргэн дээр унтж байгаарай. Би тамхины галаар дохио өгөөд хоёулаа ингээд Биш ээ. Яагаад вэ нөгөө нэг Д үсгээр эхэлдэг? За. Лов чалганы ор дараад хоёулаа юу яагаад ингээд мингээд. Өө, биш вэ штэ. Али аваад ир. Өө. Энэ уурхайчдаас гарцаагүй болчлоо л доо. Ёо. Тийм байлгүй дээ. Хэнийг хүүхэдтэй болгох вэ гүй вэ гэдгээ мэддэг залуу шүү. Мэгнэ. Хайраа. Энэ улаан барам чи намайг. Чавга. Чавга. Хикару. Чавга. Хикару. Чавга. Сайн уу хайрт минь? Сайн. Харин чамд өнөөдөр цэцэг дүүгээд. Ямар гоё юм бэ тийм үү? Тий. Баярлалаа. Зүгээрээ зүгээр. Чавга. А? Өнөөгийн үе чинь цэцэг дүүх аймаар хэцүү болсон юм байна штэ. Яасан? Цэцэг авах гал тонгоон гул дэлбэрээд ах. Тэгэхгүй яа гэм бэ? Энүүгээр дүүрэн мэйнжүүлсэн байгаа штэ. Танай монголчууд чи арай дэндүү юм аа. Яасан? Газар дүүрэн бөө минь. Тэгэхгүй бол танайхан дайрах гээд байгаа юм чи яах юм бэ? Өө тийм штэ. Биш. Чавга. Маргааш заяа. 12 цагаас 12:30-ын хооронд 30 минутын дотор гэрлээрэй гэсэн шүү заяа. Бид хоёр үү? Тий. Яана. Хүсэн хүлээсэн мөч ирэх нь штэ. Харин тий. Гоё юм. Хоёулаа нэг гэрт ороо. Аха. Бөө байлдан аа? Бөө бондо. Бөө дэлбэрэлт. Бөө мин. Ясаа гоё. Чавга. А? Би чамдаа хайртай. Би ч гэсэн хайртай. Хөш чи аавдаа хэлсэн үү? Хэлсэн шүү дээ. Манай аав одоо ирж байгаа шүү дээ. Танай аав ирж байгаа юм уу? Авч ирж. Одоо. Амрыг ирээ. Энхэмсэг ноёнтон таны энэ өдрийн амгаланг айлтгая. Таны ч гэсэн энэ өдрийн амар амгаланг айлтгая. Тантай уулзаж байгаадаа миний сэтгэл туйлын их баяртай байна. Миний ч мөн адил. Такаши. Магнаши. Уучлаарай, баяр магнай. Тийм байлгүй дээ гайхлаа. Та сайхан байлдаж байна уу? Сайхан сайхан. Та таран татаа сайхан байлдаж байна уу? Сайхан дааг талантай бариу булчинд онд минь тарган орж байлдаж байна уу? Тарган орж байлдлаа. Хөө маань эхнэртэй болох гэж миний сэтгэл маш их хөдөлж байна. Тэр тусмаа би тантай нүүр тулан уулзаж байгаадаа туйлын баяртай байна. Би ч гэсэн үнэхээр баяртай байна. Ганц охин минь ингээд хүнтэй сууж байна. Тэгэлгүй яах вэ? Дайны хүнд хэцүү нөхцөл ч гэсэн одоо хурим хийнэ гэж зайлшгүй тэгээд байх одоо энэ хайр сэтгэлийн яалтай ч үлээд их бай. Хэрвээ дайн болоогүй бол уламж нэжгэр сайхан хурим хийхэд сайхан л байлаа. Гэхдээ одоо яг цаг хугацаагүй маань ийм байна. Маргааш манай эзэн хааны төрсөн өдөр учраас маш сайн өдөр л дөө. Манайхаар ч гэсэн намрын дунд сарын шинийн 17 гэж бас сайн өдөр таарад байгаа. Гайхамшигтай. Үнэхээр ерөөлтэй өдөр. Би генералуудтай уулзсан л даа. 30 минут гал зогсох зөвшөөрлийг надад өгсөн. Манайхан ч гэсэн 30 минут зогсооно гэсэн. Энэ нэрийн дайныг нэрээ уг нь дайн болоогүй бол тийм ээ. Чи дайныг хүсээгүй үсттэй. Тушаалаар л явж байна. Харин тийм ээ. Болиосой доо. За яах вэ? Хэзээ нэгэн цагт энэ дайн дуусна. Би таныг Токиод урина. Хоёулаа саке ууж нэг сайхан согтцгооно. <laughs> Би ч гэсэн таныг Монголд урина. Манайд шимээ ярих гэж байдیں۔ Хоёулаа морь унаад тэрийг уугаад нэг ям бавнаа. За. Маш их талархаж байна би. А худын хувьд би танаас нэг юм асуух гэсэн юм. Тэгэлгүй яах вэ? Таныг үнэн шударга хариулна гэдэгт би итгэлтэй байна. Танд би юу хийхэд ч бэлэн. Аха. Нөгөө тэр танайх яг ямар тактикаар манайх руу дайрна гэж байна? А генералууд ярихдаа бол хай болохгүй шүү. <laughs> Хуримаа дайранд бол дайны нууц мэдэхгүй байхыг би танаас хүсье. За тоглосон юм, тоглосон юм. Надад ч бас нэг бодсон санасан юм байдаг юм л даа. Энийг би бас саналаа хэлчихье. Та дээд удирдлагуудаа дамжуулна үсттэй. Тэгэлгүй яг юун тухай? Та нарыг би ерөөсөө ойлгохгүй юм. Яасан сонин юм бэ энэ чинь? Яасан бэ? Унтаж амраахгүй өдөр шөнөгүй дайрчих юм а та нар чинь. Амралтын цаг гэж та нарт байдаггүй юм уу? Юу гэсэн үг юм? Үгүй чи сонин өдөр цайны цагаар дайрах юм. Байлдааны ажил дууссан байхад орой дайрах юм. Унтаж байхад дайрах юм. Хагас сайн бүтэн сайнд дайрах юм чи. Чи бид нар чинь бас байлдчихэд амармаар байна шүү дээ. Та нар чи цагаар байлддаг юм уу? Ажлын 8 цаг байлдаад буучдаг байхгүй бид нар чинь. Бид нар чи бол хааяа 100 татчаад за гяс алчаад амарцгаая гэж байгаа юм чи. <laughs> Тийм шүү дээ. Зовлонгийн түргэн дээр шүү дээ. Хурдан алчаад амарчхаад тэгээд Энийг л би нэг сайн ойлгохгүй байгаа юм даа. Тэгсэн чи сайхан унтаж амраад өглөө байлдах юм бол толгой сэргэлэн би ямар сайхан байлдана шүү дээ чинь аа. Би манайчууд цалин мөнгөний нэмийн илүү цаг маг гэж байхгүй шүү дээ. Зүгээр өгдөг юм аа зүгээр. Тийм болохоор хурдан алчаад амарч явбал амар зүгээр. Гол нь цалинтай биш ээ. Энэ чи бие бодох хэрэгтэй шүү энэ чинь. Архиуучаал байлдаад ядраа шүү дээ энэ чинь аа. Бие бодох хэрэгтэй. Айгүй маргааш чараа тайлаа дахиад дайрчихаж байгаа. Тэр дээрээс амар. За ингээд хоёр хүүхдийн минь хоёрон маргааш маш сайхан болно гэдэгт би итгэлтэй байна. Би ч гэсэн итгэлтэй байна. Танаас би маш их итгэлийг олж авлаа. Тэгэлгүй. Тантай танилцсандаа туйлын баяртай. Та үнэхээр нүдэнд дулаахан гоё Япон байна. Би таныг Токио заавал урина. Аха. Амжилт хүсье. Баярлалаа. Аа, уучлаарай. Бэрдээ ч гэсэн сайн сайхныг хүсье. Бүргэндээ сайн сайхныг хүсье. Маргааш тавуулсан газараа уулзацгаая. Өө, энэ Маргааш уулзъя. Яв яв. Нөхөр дарга хурим эхлэхэд бэлэн та бүхний оруулах уу? Оруул, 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 оруул. Нөхөр дарга хуримын хөтлөгч ирж явна оруулах уу? Оруул. Хин дайн тулааны үеэр юу хурим найр юу болоо явчих вэ? Сайн байна уу та? Сайн байна уу? А энэ охины аав нь байгаа маа. Оо за юу хурим бэ? Гэхдээ зайлшгүй өдөр судар нь ингэж таарад байгаа сайн өдөр нөгөө талын ч гэсэн бас сайн өдөр таарад. Одоо тэгж л байгаа хэрэг та. Тий. За. Та хэн бэ? Би юу? Би Халхагол сумын клубын эрхлэгч Мөнхсайхан гэдэг хүн байна. Сайхан. А Мөнхсайхан гоё. Танд нэг анхаарлаа хэлчихье. Энэ тугнаас энэ туг хүртэл энэ дотор энхийн бүс. Энхийн бүс ээ? А энээс чааш гарах юм бол чад. А за. 30 минут гал зогсно гэсэн. Энэ багтаагаад хурдан 30 минут бага л байна за. За яг худууд одоо хурдлыг хай. Худууд одоо ирж байгаа хүн таван. Оо ирж байна. Эргэмсэг ноёнтон таны энэ өдрийн амгалан айлтгаж байна. Аха. Манай худ. Такаши. Мөнхсайхан. Тантай танилцсандаа би туйлын баяртай байна. Монголоор жигтэйсэн ирд юм. Манай хэлийг хаана ингэж сурав? А би өөрөө Чингис хааныг их хүндэлдэг хүн л дээ. Тухайн улсын түүхийг мэдэхийн тулд хэлээ судал гэдэг байх аа. Ай. Сайн байна уу? Сайн байна уу? Чи хувлаа тавьсан юм шиг яасан адилхан юм чи. Манай хүрэг. Чи андуурхаар л юм байна дээ. За цаг алдаад яг биш үү? Охин аваа охиныг оруул. Доош тонгойж ор та нар шиг. Аа чи тонгойж явж алуулах гэдэг гоё. За нааш суулгаад наа бүтээлэг юуг нь аваад. За би тодорхой дэг жаягийн тухай явуулна шүү. Оо, маш гайхамшигтай. Үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна шүү. За доош суу миний дүү. Гайхамшигтай. Юу вэ? Юу цоцолж юм чи наач? Гой харагдчих чи юм цоцолж. Харин малгай харагдаад байгаа юм чи чамаа. За. Охиныг биш. За болж гин үү. За одоо ингээ хурим нарийн ажиллагаа эхлэе тэгөө. Энд чи одоо хурим эхлээг байхад явж штэ. За сайн байна уу? Өө, ёстой хөөрхий Япон буудаад унагач гэж байна. Энэ юу юм? Уучлаарай, миний төрсөн дүү байгаа юм. Зүгээр үз. Архи уучиж уучлаарай. Одоо зүгээр тэнийг юм суугаач та чи. Энэ ямар балиар юм бэ? Энэ ямар хайш юм бэ? За ингээд хурим нарийн үйл ажиллагаа аль биесээр эхэлж байна. Манай хурим найрууд өөр ингэсэн дэг жаягтай. Тэгэхээр эхлээд бэрээ гуйна. Хайрлаад байна уу да? Нөхөр цэргийн хардад тэгхэн бадик баяр магнай. Эр цэргийн албан нэр төртэй хагаад нутагдан эцэн минь хүрэлцэн ирлээ. Одон сул зогс. Сайн байна уу та? Сайн байна уу? Таны бид ингээд дангүй. Үгүй яг баяж илүү. Хөө болж тэ нутгаас нэг ч гэсэн ийм гял цал тэр төрж идэг. Алив ахта тэмдэг ойлгож. Тэмдэг байгаа. Аа яа, бүр цүнхний доор орчихсон байгаа юм байна. Маргааш би Эрдэнэ зааны найран дээр авдчих. Эрдэнэ зааных найр хийж байгаа юм. Маргааш 11 цагаас шинэ гэрийн найртай гэсэн шүү дээ. Яашгүй гиз гарч явъя. Миний хөө. Ахта форм огч. Аваарай аваарай. Нэр нь үү? Нэр нь та аваарай. Би танд өгнө. За чи өөр хэнд ч өгөхгүй. Хөөе. Их хөөрхий дөө. Хар багын цэргийн хар гэж байсан. Яг хэвэндээ юм биш үү? Хүн өчлөхөөр хүүхэд шиг болдгоо гэж. Харин Йоо. Үгүй завсаргүй 5 6 дуудуулчихаар наадханаас нэг хийгээд өгчөөч. Оо алив майх. Энийг Сайхан гэр байна. Ямар ч байсан өөрийн гэсэн гэр оронтой болчлоо. Одоо нэг л юм үлдлээ те. Тэрийг л зөв сонгож дээ. Хинтээ. Ой энэ баяр магнагаар нэг дуу дуудвал ямар вэ? За наадах чинь ёстой зөв санаа байна хөө. Алив миний хүнийг ая барь. Аа. Миний дуулдагч гэж юу байх вэ? Дуулж байвал дуулж яах гэж бодоорой. Дугуй байгаад байвал шуранхайлж гин гэж бодоорой. За ингээ замдаа сайн сайхныг хүсье да. За найз нь бүжиглэчихөө. Та бүжиглээ. Биш ээ, дууссан биз дээ. Тавиач. Оо, дууссан юм уу? Үгүй чи эхнэр болох хүнээ эцгээрээ зөөлгөөд байхаар яаж олигтой болох вэ гэж. Эмэгтэй зөвшөөрөхгүй байх чи яасан эвгүй харагддаг золиг өвдөө. Хүүш манайхаа. Хүүш манайхаа. Би ёстой гоё ховтой ирлээ шүү. Хүүш нөгөө Одмоо Баяр багнаа чи айгүй учиртай юм байна шүү дээ. Манай энэ хойдын довноод аймаар санаа зовмоор юм хийж байна. Би бүр харж чадахгүй ичээд бүр.